бас нэг хоорондоо ярилцаач ээ гэж хэлэх гээд байгаа юм. Энэ эдийн засгийн сөрөг үр дагавруудыг бас жоохон эргэж харахгүй бол болохгүй гэж ингэж бодогдоод байна. Ялангуяа одоогийн нүүрсний гаралтай холбогдлоо экспортод өсөж байгаа нөхцөл байдал бол эргэжл мэдрэгдэж эхэлж болж шүү. А ер нь бол экспортч орлогын 60-70% зөвхөн нүүрс байгаа шүү. Тэгээ энэ дээр жишээлбэл үнийн өөрчлөлтүүд гарахад бол одоо бас хүндрэлүүд үүснэ. Би энэ гадаад харилцааны асуудлаар анхаарч байгаа гэж хэлэх гээд байна. 21 хоног одоо тусгаарлагдах асуудал бол зөвхөн дэлхий дээр ганцхан Монгол оронд байгаа юм л. Бусад орн бол 14 хоног байгаа даа. Зарим улс орнууд бол одоо бизнесийн шин чанартай юм юм дээр нь болохоор тусгаарлсан байрууд гаргах 5-7 хоногоор байрлах юм тэр гэсэн. 21 хоног гэхэр чи хинч орж ирдэг юм байна. Сая одоо энэ олон улсын байгууллагын хүмүүстэй уулзаад ярьж хахад ерөөсөө тэр их ч юм ярих. Гэхдээ танах ягаад ганцаараа ингээ 21 хоног байгаа гэдэм бэ? Гэж. Тэр энэ гадаад харилцааны асуудал ялангуяа энэ томоохон төслүүд дээр бол ямарч боломжгүй болцсон байгаа юм байлээ л. Яг бол олон улсын нээлттэй тендер зарлагдаг тэрэнд нөгөө гадныхан чи ирж оролцох шаардлага үүсдэг. Гэтэл 21 хоног энд хоригдоод явах тийм хүн байдаг юм байл. Тэгэхээр энэ чиглэл дээр бас энэ манай төр хорооныхан анхаарад тусгаарлсан одоо ийм байр буудал гаргах уу? Энэ чиглэлээр нэг анхаармаар байна. Тэгжиж энэ бизнесийнхээ юм жоохон сэргээх энэ чиглэл дээр анхаарах бол энэ чинь гинт унчихгүй ингээд алгуур алгуур идэгцээр хагаад унна. Валютын нөөц чинь бол хоног хоногоор дундарсаар хагаад нэг өдөр багаснаа. Валютын ханш өснөө, юмний үн өснөө, шокийн байдал 15-6 оны үйлөө орноо. Тийм учраас энэ гадаад харилцааны асуудал дээр бид нэг тодорхой бас нэг тийм одоо онцгой нөхцөл байдал харьцах тийм боломжуудыг бий болгох хэрэгтэй. Шаардлагатай тохиолдолд бид нар тусгай буудалд хүлээж авч уулзалт хийдэг ийм нөхцөлөгч бүрдүүлэх хэрэгтэй. Ер нь гадаад ертөнцөөс бид нар ингэ тасарч болохгүй. Тасарч болохгүй. Тийм учраас бусад орнууд ягаад 14 хоног байж л одоо ягаан Монгол ганцаараа 21 хоног байгаад байгаа юм тэр гэдэг юмнуудаа жоохон хараад а тэгээд энэ гадаад худалдааны асуудал эдийн засгийнхаа сөрөг үүсч болохгүй асуудлуудыг бууруулах чиглэл дээр бас энэ төр хорон дээр сая ярихгүй бол дараа нь хожим нь хашгараад бол бид нар нэмэргүй. Тэгэхээр энэ тал дээр одоо бас би төр хороо байгуулагчдын дараа их хурлын гол одоо энэ чиглэлд үйл ажиллагаа явуулах хороо учраас би авч хилцэж хилцүүл хийж энэ бусад улс оронд ягаад ийм баг хоногоор болоод байдаг манад ягаад болдгоо энтрийг нэг яриач гэж үсэх гис юм аа. Доосрын гүшүү хэллээ. Сүхбаатар доосрын гүшүү нарын сонлыг төр өөрө харгалзаж манай аюулгүй байдал гадаад болгын байнгын дарга Батмур гүшүү ахалж байгаа нэгэн зүйл асуудлууд тэр дот